Huh? After that, hey, huh? Yeah, hey, after shift, che. In case shift, sir, to scarbunda. Хазар тохом тань хайчгач. Хөөх, эзэн гаргаж дийлэг болт. Ямар явган заяатай нэгдэг байна. Хөө. Газар цогцсон ганц муу атсагч яама хитнэ зүгээр. Харин алтан ноёндоо хэдэн адуу гандарш гачаад. Амзаг дүүрэн буцаа утсан дээр байхаах мэд. Хайр. Ингээд орхивол. Өргөдөнд. Хоёр морт. Энэ морины хиймэр нь мэдэг. Ngiri mi kala
Dana.